квадрат гэрчтгэл гэж юу вэ гэдэг талаар энэ удаагийн бичлэг хэлүүлээ үзье. За квадрат гэрчтгэл энэ талаар үзэх юм нь юу ч гэсэн энэ гэрчтгэлийг мань юу гэж нэрлэдэг үлээ гэдгээ ерхэн нэг сань. За энэ дугаа. Энэ гэрчтгэлийг бол шугамн гэрчтгэл гэж нэрлэж байгаа. Шугамн гэрчтгэл. Шугамн гэрчтгэл гэдэг нь юу гэсэн үг юм бэ гэхээр за англиар бол linear equation. Linear equation гэж нэрлэж байгаа. Энэ нь бол хувьсагч нь ерөөсөө нэг зэрэгтэй, эсвэл тэг зэрэгтэй буюу одоо бичигдэхгүй гэсэн үг тийм. Энд бол энэ арталт x-ийн тэг зэрэг байгаа гэж хэлдэг бодож болно шүү дээ. За тэгэхээр энэ тохиолдолд тэг юм уу нэг зэрэгтэй байгаа тохиолдолд шугамн гэрчтгэл гэдэг нэ. Харин x нь хоёр зэрэгтэй болоод эхлэх юм бол энийг квадрат гэрчтгэл гэнэ. Жишээ нь x квадрат тэнцүү 25 байх юм бол x нь хэд байх вэ гэдгээ бодох юм бол тийм. Эндээс x тэнцүү язгуур дор 25 буюу x тэнцүү нэмэх хасах 5 гарах нь. За тэгэхээр энд бол x-ийн оронд нэмэх 5 байж болно, хасах 5 байж болно. Нэмэх 5-ыг нэмэх 5-аар үржүүлээд 25 хасах 5-ыг хасах 5-аар үржүүлээд 25 нэмэх 25 гарна тийм. За тэгэхээр ийм төрлийн x квадрат агуулсан буюу x квадрат x за болон x-ийн тэг зэрэг буюу x-ийг агуулаг сул гишүүн гэж бас нэрлэдэг. За ийм төрлийн гэрчтгэлийг бол квадрат гэрчтгэл гэж нэрлэнэ. За тэгэхээр квадрат гэрчтгэлийн хамгийн ерөнхий хэлбэр нь болохоор за гүйцэд квадрат гэрчтгэл, гүйцэтгэж квадрат гэрчтгэл гэж байна. За гүйцэт гэдэг нь болохоор x квадрат нь ч байгаа урт талдаа нэг тоотой, тэрийг нь a гэж. За нэмэх нь x байгаа урт талдаа бас нэг тоотой. Тэгэд x гүч байгаа. За энийг бол одоо гүйцэд квадрат гэрчтгэл гэж нэрлэнэ. За тэгэд BC2-ийнх нь аль нэг нь байхгүй бол тэ BC2-ийн аль нэг нь байхгүй болчих юм бол гүйцэд биш квадрат гэрчтгэл гэж нэрлэнэ. За жишээ нь. Жишээ нь одоо за эхлээд B-ийг байхгүй болсон гэж үзье тэ. Тэгвэл AX квадрат дээр нэмэх нь C байх юм бол гүйцэд биш квадрат ихний жишээ мөн AX. За AX гэж жоохон тусад нь ингэж бичээ тэ. AX квадрат дээр нэмэх нь BX тэнцүү тэг байх юм бол за гүцэд биш гэд бас бодно гэсэн үг. За тэгэхээр эндээс а за гүцэд бишиг нь ерөнхийдөө бодоход бол энгийн. За гүцэд дээр бол хэдэрэг тусдаа томьёо хэрэгж тусад нь одоо зориулсан томьёо хэрэгж бодно. За тэгэхээр энэ 1 2 дугаар гүцэд биш квадрат гэрчтгэлийг хамтдаа за яаж бодохыг нь харъя. Чи энэ чинь жишээ аваад үзэл та. 2x квадрат дээр нэмэх хасах нь 8 тэнцүү тэг гэж. Тэнцүү тэг хэм бол эндээс бол шууд хоёр талаас нь хоёр талд нь 8-ыг нэмчих чинь тэ гэрчтгэлийн хаанаас ингэ зөвхөн хувьсгч чаа үгүй тэгвэл 2x квадрат хасах нь 8 нэмэх нь 8 тэнцүү тэг дээр нэмэх нь 8 болно. За 2x квадрат тэгээд нэр нь хураагдаад тэнцүү 8 болох нэ. Одоо хоёр талыг нь хоёрт хуваах юм бол 2x квадратыг хуваах нь 2 тэнцүү 8-ыг хуваах нь 2 болно. Энэ хоёр хоорондоо хураагдаад, энэ хоёроос хоорондоо хураагдаад 4 1 болно. За тэгэхээр x квадрат тэнцүү 4 болоод эндээс x тэнцүү язгуур дор 4 буюу x тэнцүү нэмэх хасах 2 гарах нэ. За тэгэхээр энэ бол одоо 1-р төрлийн гүйцэтгэж квадрат гэрчтгэл боллоо тий. За энийг хэдүүлээ яваар бодъё. AC-гэр нь бодох юм бол хариун юу гарах вэ гэхээр а гүрчих нь x квадрат дээр нэмэх нь c байла. Энэ тэнцүү тэг. Тэгэх юм бол ax квадрат дээр нэмэх нь c-гээс хасах нь c тэнцүү тэгээс хасах нь c гэдээ хоёр талаас нь c-гээ хасаад өгөх нь байна. За тэгэх юм бол энэ хоёр c хоорондоо хураагдаад ax квадрат тэнцүү хасах c бол. Тэгээс c-г хасчгаар хасах c болно тэ. За тэгээд энэ хоёуланг нь ад хуваахаар ax квадратыг хуваах нь a тэнцүү хасах c-г хуваах нь a болох нь байна. За тэгэхээр эндээс энэ хоёр a-г хураагдаад x квадрат тэнцүү хасах c-г хуваах нь a гэсэн байдлаар одоо энэ ч байгаа тоо бодож болох нь. За тэгэд энэ тоо маань мэдээж c-гийн оронд a-гийн оронд ямар тоо байх вэ гэдгээс шалтгаалаад эргэс хөрөг гарч ирсэн тэ. За тэгэхээр энэ тоо хэрвээ хасахтай гарчих юм бол энэ тэгштгэлийг бол та бодож чадах юу гэж байхгүй.
яг тэнцүү болгож чадах тоо юу гэсэн олдохгүй гэсэн үг. Ягаад гэвэл ямар ч тоог өөрийг нь өөрөөр нь уучлахд буюу квадрат зэрэг төвшүүлэхэд дандаа эрэг тоо гардаг. Ерөөсөө хасах тоо гарахгүй болохоор энэ утгагүй болох нэ. За тэгээд бас энэ яагаад утгагүй болж байгаа талаар гэдэг функц дээр бас бидний дэлгэрэнгүй үзэн. Нэг талаас энийг бид нар бас функц гэж хараад функцийн графикийг байгуулад ягаад шийдгүү болж байгаа гэдгийг бас харах боломжтой байгаа. За тэгэхээр за энэ бол нэгдүгээр төрлийн гүйцэтгэж квадрат хэрэгтэй боллоо. Нэгдүгээр төрлийн энд хагас и байна. Нэгдүгээр төрлийн гүйцэт биш. Катэгч тий. Квадрат хэрэгтэй боллоо. За одоо хоёр дахь гоорхыг юм хамтдаа. За энэ доотлолд нь харъя. За хоёр дахь гоорхын жишээ болгоод за нэг тоо бич. Нэг юу бич чи тий. За 3x квадрат дээр нэмэх нь 7x тэнцүү тэг гэсэн одоо ийм тэгштгэл байсан гэж бодъё. За тэгвэл 3x квадрат энэ хоёроос шууд x-ийг хаалт юм гаргах чинь. Яг x-ийг хаалт юм ерхийг шалт юм гаргана гэсэн. Өөрөөр хэлбэл энэ чинь 3-ыг үрчих нь x-ийг үрчих нь x дээр нэмэх нь 7-ыг үрчих нь x тэнцүү тэг гэсэн юм шигтэй тий. За тэгэхээр эндээс аль алинд нь x байгаа юм чинь x-ийг алтны өмнө гарах юм бол 3x дээр нэмэх нь 7 тэнцүү тэг болно. За тэгэхээр энэ хоёр хоёулаа тэгтэй тэнцүү байхын тулд яг хэвээр үржиж байгаа зүйл одоо үржүүр тэгтэй тэнцүү байхын тулд үржигдэхүүн тус бүр тэгтэй тэнцүү байх нөхцөлийг олно гэсэн үг. Өөрөөр хэлбэл x тэнцүү тэг 3x дээр нэмэх нь 7 тэнцүү тэг гэдэг тийм. Энэ тохиолдолд бол энэ нь тэг болчих юм бол яда бүгдөө бас тэг байж болно. Тэ энэ тэнцүүгийн зүүнтэлтэйгаа бүх юмуд тэг болно гэсэн үг тийм. А эсвэл 3x дээр нэмэх нь 7 тэг болох юм бол бүгдөө тэг болоод тэг болохоор яг энийг хангаж чадах x-үүд нь бол одоо эдгээр тоонуудаа гэсэн энэ тохиолдолд бол 2 шиг x олдож дээ. Нэгт x нь тэг байх юм бол шууд тэг болох юм байна. Хоёрт 3x дээр нэмэх нь 7 нь тэг байх юм бол буюу 3x нь хасах 7-тай тэнцүү байвал би энэ хоёр талаас нь 7-г хасдаг одоо товчлоод биччихлээ гэсэн үг. Тэгэхээр эндээс x тэнцүү хасах 7 хуваах нь 3 байвал эсвэл тэг байвал гэсэн ийм хоёр хариултаар байна. Тэгэхээр энийг бол хоёр шийдтэй гэж нэрлэнэ. Өмнө нь бол нөө тэгштгэл бодож байхдаа олон шийдтэй байж болно. Зэргээс амарна гэсэн тийм. За тэгэхээр квадрат тэгштгэл бол хоёр шийдтэй байж болно. Энэ тохиолдолд бол тэг хасах 7 хуваах нь 3. За бас одоо өмнөх нэгдүгээр тохиолдолд ч гэсэн бас гарсан байна тийм. Нэмэх хасах 2 гэдэг хоёр хариулт гарсан байна. За харин гүйцэд квадрат тэгштгэлийг хэрхэн бодох талаар хэлэлээ тус тавчлаг дээр үзье.